Монгол Улсын засгийн газрын гишүүн, эрүүл мэндийн сайд Энхбат албаны зочид төлөөлөгчид хүрэлцэн ирж оролцож байна. За, эрүүл мэндийн төлөө алхангаа ярилцсан хүрээнд эрүүл амьдралын хэв маягт алхам алхмаар сэдвтэй энэхүү алхалтын үйл ажиллагааг албан ёсоор нээж Монгол Улсын засгийн газрын гишүүн Алхам алхмаар уриатай өнөөдрийн энэхүү арга хэмжээнд хүрэлцэн ирсэн нас баралтын тэрбэн дэх шалтгааны байр суурь болж үзэж байна. Энэ маань одоо энэ хөдөлгөөнтэй яалтчгүй давхарт ажил давхардсан учраас одоо миний мэндчилгээг дэвшүүлж одоо энэхүү үйл ажиллагааг бол байнга идэвхтэй алхаж одоо идэвхтэй алхангаа одоо энэ ажил төрлөө. За, баярлалаа. Өнөөдрийн үйл ажиллагааг зохицсон ирж энэхүү үйл ажиллагааг албан ёсоор нээсэн Монгол Улсын засгийн газрын байгууллагын Монгол улс дахь суурин төлөөлөгч Сергей Director of National Center. Bayar, who is not present, but not only Mongolian citizens, capitals of the world, starting from Geneva, Манайх Чийвэр Монгол эрүүл мэндийн байгууллага нь одоо яг болиуллын бүтцийн чиглэлээр үйл ажиллагаа явуулаад 10 жил болж байгаа. Тэгээд залуучуудын одоо спортыг одоо байгальтайгаа яаж ойрхон байж нийгмийн эрүүл мэндийн албаны төвтэйгөө за боловсролын. За, намайг сайн авчаарай. Байж болоогүй л. Яа. Яа, яваарай, яваарай.